За сонд цаана үзэгчтэй. 84 нэвтрүүлэг маань өнөөдрийн дугаараараа дэлхийн олон улсын эрчүүдийн өдөрт зориулсан шин дугаарыг та бүхэндээ хүргэж байна. Тэгэд юуны төрөнд одоо нэвтрүүлэг үзэн сууж байгаа бүх эрчүүдтэй дэлхийн эрчүүдийн өдрийн баярын мэнд хүргэж байна. За тэгэд өнөөдрийн бас дэлхийн эрчүүдийн өдөрт зориулсан дугаар маань Монголын барбекю дотор явагдах байгаа. Тэгээд энд хэсэг одоо жагаад төрийн найс нар маань энд бидний хүлээж байгаа. Тэгээд бид хамтдаа өнөөдөр дэлхийн эрчүүдийн өдрийг тэмдэглэж байна. Ер нь Монголд бол нэг тэмдэглэдэг юм байлээ. Харин энэ жил бол одоо Монгол эрчүүд маань ингээ тэ дор бүрээ энэ тэнд бас уулзаад дэлхийн эрчүүдийн өдөрт бас оролцож тэмдэглэж байгаа юм байна. Тэгэхээр энэхүү баярыг анх 1999 оны 11 сарын 19-нд Тернапак, Табого гэдэг энэ улсад тэмдэглэж хэлсэн байгаа. Тэгээд өнөөдөр бас бид нэр Монголдо тэмдэглэж гэж байгаа. Энэхүү баяр маань бас дэлхийн эрчүүдийн тий бас илүү сайхан нийгмийг цогцлоохын тулд тий эрчүүд хамтдаа баярлаж, хамтдаа уулзаж, хамтдаа нөхөрлөж, хамтдаа асуудлаа ярилцчих энэ сайхан баяр болгон дэлхийн нэгтэр тэмдэглэж байгаа юм байна. Тэгээд ч бас өнөөдөр энэхүү баярыг отоо бид хоёр маань хэсэг найзуудтайгаа тий тэмдэглэхээр энэ Монголын барбекюуд бас ирээд байна. Тэгээд хамтдаа орцгоох уу. За тэгээ. За тэгээ өнөөдөр бас гадаа их сайхан байна. Дотор бас гоё уур амьсгал дээр хүлээж байгаа. За тэгээ бүгд нэг хамтдаа орох уу. Ирчүүдийн баярт тэмдэглэцгээе. За явцгаая. За тэгээ таны нөө бүтэнгийн ажил төр сайн биз дээ. Сайн. Сайн. Тэгээ бид нар чинь нөө эрчүүдийн баяр гэхдээ ер нь нэг 3 сарын 18-ны тухай бодож хэлдэг шүү дээ. Харин өнөөдөр бид нар бас нэг чөндөрсөн эрчүүдийн баярын тухай ярьж байгаа. Тэгэхээр дэлхийн нийтээр тэмдэглэдэг баяр байна. Тэгээ анх 99 онд анх тэмдэглэж хэлсэн баяр гоо. Тэгээд бид нар бас монголчууд бас өнөөдөр энэ жилээс тэрний өмнөх жилээс тэмдэглэж хэлж байгаа. Дотоод өдрөөр яриад ирэхэд энэ байрыг нь одоо найзуудынхаа хүрээнд тэмдэглэе тий. Тэгэхээр заримдаа монголчуудыг хараад ихтэй аливаа нэг баяр тэмдэглэлээ лээдэг тий. Нөгөө нь одоо тэмдэглэж байгаа баяраас нь үр дүн нэгсээ харагддаг шүү дээ. Тэгэхээр энэ баяр бас өөрөө бас үр дүн аргыг гэсэн зорилго тийм баяр ба. Тэгээд энэ баяр маань өөрөө нэг таван асуудыг тий бас бий болгодог асуудын талаар ярьдаг юу нэм болоё гэсэн зүйлүүдийг ярьдаг байгаа. Хамгийн нэгдүгээр нь болох дээр ирчүүдийн нийгэмд идэх одоо нэг гендрийн тий одоо нэг асуудлыг ярьдаа. 20 дугаар нь болох төр ирчүүдийг одоо барьж байгуулах тий найз нөхдөд хамтдаа уулзаад ярилцаад тий барьж байгуулдаг бий бий. Гэтэл заримдаа ингээд ирчүүд заримдаа уулзах төр тий би энийг ажил мэргэж дээр ажилтай ажилгүйг тий одоо бүгдийг бүхчлэр нь ингээд доош нь хийдэг юм уу тий тэгээд хэвэн шүү дээ. Тэр энэ баярын нэг гол утга нь болох төр ирчүүдийг барьж байгуулах болчих юм. На 3 дахь нь болох төр ирчүүд бид нэр хамтдаа нийлээд уулзаад илүү сайхан нийгмийг тий одоо байгаа нийгмээс илүү сайхан төр нийгмийг байгуулъя гэсэн энэ зорилго байгаа энэ баяр. Дөрөвдүгээр нь болох төр ирчүүд бас асуудлаа бас нэг нэг ярьцгаа тий энэ асуудлаас гарах арга зам юу байна тий бидний дундаас зарим асуудлыг туулж яваа зарим найлуужийн асуудлаа туулаад гарцсан тийм хүмүүс бас тий энийга ярьцгаа би өнөөсөө бас суралцах тий. А тэгээд хамгийн сүүлд тавтах нь багтрыг жинхэнэ үр хүн гэж тийм ямар хүний хэлбэр гэсэн тэр имижийг имижийн тухай бас ярилцах. Өнөөдөр хүн болгонд ирчүүдний талаар төсөөлөл өөр байгаа шүү дээ. Миний хувьд бол ер нь төвчээртэй зан чанар л нэлээд бодогдчихэл л та. Юм юмн дээр бас нэг төвчээртэй дөлгөөхөн тийм өөрийн гэсэн байр суурьтай өрөвс өрөвсгийг багтдаг. Тэгээд энэ зан чанар л ер нь хэрэгтэй юм болов уу гэж бодож шнийг нэг зөвхөн миний хувьд хэм бол жинхэнэ их хүн гэж бол миний хувьд бодлоо шүү дээ тийм. Их хүн гэдэг бол хариуцлагатай хүн байх хэрэгтэй гэж би боддог. Ялангуяа гэр бүлийнхээ хувьд. Тэр бол жинхэнэ их хүн гэж боддог. Түүнээс биш гадмаас хараад тэ хүчтэй байна уу тэр хүн ямар ажил мэргэжлээ байна. Тэр нэг тэр онцон чухал биш.
хамгийн гол ирэх юм бол гэр бүлдээ үр хүүхдийн өмнө эхнэрийн өмнө тэгээд хариуцлагатай байж чадах юм бол тэрхүү ирэх юм. Олон иргэд монголчууд маань яг чихэн ирэх юм гэхлээр нэг арх уудагтэй. Эсвэл нэг ахсан соцоод байдаг хин нэг хүнийг жижигрүүлдэг, айлгадаг. Эсвэл ирэх мэдлэлтэй тэр нэг хүний ирэх юм гэж тооцдог бол харин миний хувьд бол ир хүн гэдэг бол ямар ч ажил хийж болох юм шиг хийж болох харин тэр хүн бол гэр бүлийнхээ өмнө хариуцлагатай тийм хүнийг би жинхэнэ ир хүн байх болов уу гэж боддог. Тэгээд тийм ч учраас өөргөө тийм ир хүн байгаасаа гэж хүсдэгтэй. Ир хүн гэдэг бол жинхэнэ хариуцлагатай. Тэгээд гэр бүлийнхээ өмнө ялангуяа гэр бүлийнхээ өмнө хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгэхгүй бол хин нэгний өмнө ир хүн гэж харагдаж байгаа гэдэг бол буруу зүйл хийхийг алих төр гэдэг. Миний хувьд ч гэсэн баг байхдаа ер хүн гэж ямар байх ёстой юм болоо гэж бодсон үнчин дээр найдвартай хатуулд ч юм уу ах нартай ч юм уу те ер хүн шиг харагдахын тулд те дургу үежж тамиг татдаг те дургу үежж арга ууж үздэг те оо ингээд зөндөө явж байсан. Харин арай ондоо бид төлөвшөө томрох тусмаа бидний ер хүн гэдэг чинь жоохондоо биений галбар болоод эзэмшүү мэрэгжилтэй байгаа байсныгаасаа илүү гэр бүлийнхээ хувьд, хүүхдийнхээ хувьд, эхнэрийнхээ хувьд хариуцлагатай байж чадна. Чадвал тэр бол чихний ирэх юм гэж бодож байна. Саяхан нэг мэдээлэл үзчихсэн чинь нэр хүний талаар нэг юм тодорхойлт өчөөд тэрийгээ тэгээд энэ ер нь зөв ч юм уу, буруу ч юм уу гэдэг ингээд тайлбарлацсан. Энд жинхэнэ нэр хүн гэсэн чинь за ер нь юу ч өгчээсэн голоод байдаггүй, хээгүү гэсэн байгаа. А бас нэг зан чанар нэгсэн чинь жинхэнэ нэр хүн гэсэн чинь ерөн нэг дуу шуу багтай нэг жоохон тийм дугуй тэр бүрэгдүү гэд хэлсэн. Тэгээ тэргээ тайлбарлаж байгаа. Хэрвээ яг тэр тодорхойлолтоор нь явах юм бол одоо юу ч голдоггүй юм бол юу ч гэсэн идчихэл байдаг тийм. Дугуй өгөхөөр тэ юм асуухаар дуурдаггүй. Тэгээл ингээл ойлгоод байгаа юм шиг түү ойлгохгүй ганч мэддэггүй. Тэгээ дээр нь бас нөө хээгүү гэдэг дотор нь бас явж байгаа байхгүй юу нэгсэн чинь. Аа тэ одоо нэг жоохон тийм сонин итгээд гэх юм уу тэнэг үйлдэлээс тайшаал авч кайф авдаг гэдэг юм. Нэг тиймэрхүү сонин тодорхойлт явчихаа. Тэр нь одоо монголчууд ирэх хүнийг яаж тодорхойлоод байна вэ гэж тэр юм дээр мэдээлэл төр байлаа л дээ. Тэгээ ер нь одоо ингээл дуугүй ингээл төвсхээ сууж байвал за энэ ер нь их дажгүй ирэх хүн байх шүү гэл те. Ер нь дуугүй гүндийгүй гэл. Гэтэл үндэ хөрх нөгөөх нь нөгөө дуугүй гүндийгүйхээс илүүгээр нөгөө бусдын дунд өөрийгөө илэрхийлж чаддаггүй зайлгүй. Тэгэл чимээг яваад байдаг эсвэл нууцхан ямар нэгэн тийм дарамт асуудал дотор ингээл явж яадаг ч юм уу. Аль эсвэл юу ч гэсэн идчихэж байдаг гэдэг одоо амьтар бол хахаа болгох нь шүү дээ. Тэгээ ер нь бол яг эх хүний тодорхойлт Монголд яг тий яг ямар байх ёстой гэдэг загвар ер нь нийгэмд байна уу гэж тарахаар яг хөө ингээл нэг ажил мэргэжлэрээ тэргүүлж байгаа нэг за энэ ёстой гайгүй залуу шүү. Энэ л ёстой эх хүн гэж яадаг. Гэтэл яг хөө зүгээр ажлын хувьд ажилч байж болох юм тий. Тэрнээс яг амьдрал дээр тэр хүн хий юм болоо гэдэг нь бас их сонин шүү дээ. Яг амьдрал дээр хий юм болоо ярьдаг хэлдэг юм сайхан байж болно. Өмс зүйлс нь гоё байж болно. Гаднаас нь харахад нэх гоё бие хэлбэртэй байж болно. Гэсэн чинь дотроо харин ямар хүн байгаа бол тэг яг хий юм бол ардаа тэр эн тэнд бахан одоо үр хүүхдтэй эхнэрээсээ гадуур олон олон юмтай тэг одоо ёс суртахууны үед доголдолтой тийм их хүн байвал бас их хүн гэж хэлэхэд бас дутагдaltaй тэг. Тэр бас нэг тийм сонио ойлголт яваад байт юм аа. Яг ирэх хүн гэж хин юм байна. Тэгээд ирэх хүн бол яг хариуцлагатай байх хэрэгтэй. Яг гэр бүлийнхээ өмнө, үр хүүхдүүдийнхээ өмнө, танилцтайхын хариуцлагатай байх хэрэгтэй. Яг тэгж чадчихвол тэ энэ бол одоо их ирэх хүн би одоо ирэх хүн байна аа, тэ. Яг тэр өөрөө үг хариуцдаг мэддэг яг тэр хүнийг л бол жинхэнэ ирэх хүн би өвдөө. Тэгэхээр яг өнөөдрийн нийгмийг харах юм бол яг жинхэнэ ирэх хүний талаар тэ зүрх хэлдэж шүү дээ. Олон тодорхойлт байна аа, тэ. Гэхдээ яг өнөөдөр нийгэмд бол яг хариуцлагын талаар тэ гэр бүлийнхэн талаар яг өөрсдөө хүлээсэн үүрэг хариуцлагын талаар үүгээр яг чухал тооцож байгаа тийм ирэх хүн үст ирчүүд тэ хэр их байна гэдэг талаар бас би зөв хай бас боддог тэ. Тэр талаар бас олон залуучууд олон нөхрүүдэд олон ирчүүдтэй тэ бас яг ирэх хүний үндс юм ирэх хүн одоо үүрэг хариуцлага ямар чухал байдгийг гэдэг бас хай хуваалцдаг. Тийм болохоор миний хувьд жинхэнэ ирэх хүн байхыг юу гэж үү гэдэг үүрэг хариуцлагаа ухамсарладаг түүнийхэ төлөө тууштай явдаг тий. Гэр бүлээ, эхнэрээ тэгээд үр хүүхдүүдээ тий хайрладаг. Тэд төлөө амьддаг тэр нэгний тэр хүн. Жинхэнэ хүн байх болов уу? Хувьдээ тэгж байгаа. Өнөөдөр ч тэрний төлөө үр хүүхдүүд явж байгаа тий.
төгөлдөрсөн эрх хүн гэдэг нэг ном гараад ер нь Монгол эрчүүд нэлээ яасан шүү дээ. Сонирхлын татаар төгөлдөрсөн эрх хүн семинар болоод аяг өөрөгөөчтэй семинар, өөрөгөөчтэй ном байсан тийм. Харин яг тэр төгөлдөрсөн эрх хүн номын одоо гол зохиогч ер нь одоо дэлхийн эрчүүдийн холбооны бас үүсгэн байгуулагч нөгөө доктор Эдвин Луис Кол гэх тэр хүн яагаад тэгвэл Есүстэй адил болох нь жинхэнэ нэр хүн байхыг хэлнэ гэд хэлсэн байдсан болов. Ер нь яагаад жинхэнэ нэр хүн болно гэдэг маань Есүстэй адилхан болох. Есүстэй бол энэ талаар та нарыг юу гэж бодож байна? Яг л зүгээр өнөөдөр олон хүмүүс амьдралын зорилго байхгүй зүгээр чигэнд байх, зүгээр л өдөр өөрийнх амьдралын өмрөгөл өгж байгаа. Нэг талаараа тодорхой зорилго байхгүй учраас амьдралынхаа нөгөө нэг хөвчлөнч төр тийм ээ хийж байгаа үйлчлэнч төр зүгээр нэг хийм болчтой. Тэгээ бид нар яг Есүс амьдралаас харахаар тодорхой зоригтой амьдрал тийм ээ. Уусаа би өөрөө хүмүүсийн төлөө өөрийнхөө амийг өгнө гэсэн тийм тодорхой зориг байсан учраас яг түүнийх төлөө илүү явж чадсан юм гэж би хараад байгаа юм. Тийм учраас яг өнөөгийн эрчүүдийн хувьд ч тэр одоо би өөрийгөө ч гэсэн зэрэг харсан ч тэр тийм ээ. Тодорхой зориг яг амьдралын тодорхой зориг байж аж түүнийх төлөө илүү тууштай явд юм байна гэсэн нэг тийр зүйлийг би хараад. Хоёр дахь нь болохоор яг зөвөр юу хараад байгаа гэхээр бас хүмүүсийг одоо жоо хайрлах хайр ч юм уу гэр бүлийн халамж ч юм уу тийм ээ хүмүүсийн төлөө гэсэн тийм сэтгэл байгаад зөвхөн өөрийгөө болгох ч юм уу тийм өөрийнхөө одоо юу гэдгийг эд хөрөнгө явуулч дээр байр суурийн явуулч дээр тийм ээ хүч чадлын явуулч дээр эрх мэдлийн явуулч дээр гэдэг өөрийгөө гэхээсээ илүү жоо хүмүүсийн төлөө явсан тэр амьдралын үүднээс л яг тэгж тийм ээ тэр Эдвин Луис Кол гэх юм яг Есүстэй адилхан болох хэвээр гэсэн тэр зүйлийг тавьсан юм болоо гэж би бол тэгж л бодоод байна л да. Тэр хийсэн үнэхээр одоо ариун зүв амьдарч исэн амьдрал ус үлд нь Ромын тэр захирагчдаар очиод юм хүнээс буруу олсон гэе. Миний хувь юу хийсэн бэ гэдэг асуух хэмжээнд хүртэл яригцсан ба. Тэгтэр би бас Есүсийг тэг зүв амьдарсан, ер хүнийхээ хувьд тэг зүв байсан гэдгийг би бас хараад их баярлалаа. А тэгээд харин одоо ингээд бид нэр одоогийн эрчүүдээ ингээд яг тэр хэмжүүрээр тодорхойлё те. Эрчүүд өөрсдөө тодорхойлох нэг өөр эмгтээчүүд эрчүүдийг тодорхойлох бас нэг өөр нийгэм эрчүүдийг бас юу гэж тодорхойлоод байна гэдэг бас өөр очиад байгаа хэрэг. Тэгээд нийгмийн тодорхойлтыг ингээд харах дээр ажил хөдөлмөрийн нийгэм дээр хөдөлмөр эрхлэлтийн харах дээр эмгтээчүүд нь илүү хөдөлмөрлжээд тэнгууд эрчүүд юу гэж үнэлэгдэг вэ? Эрчүүд залах уу? Гэл ингээд үнэлэгдчихдэг те. А тэгэл гинт хэрэгт холбогдож байгаа байдлыг хардаг. Нийт гинт хэргийн баг 90 гаруй хувь нь эрчүүд гээд. Тэгэд эрчүүд юу вэ? Одоо яа гэх хүчрхийлэгч те одоо хулгайч. Одоо юу ээ дий те тиймэрхүү одоо дүр зургаар харагдаад байдаг те. Хэрвээ зан чанарын төлөвшөөгөө чадвар өндөртэй хүн бол маш аюултай дайсан юм а гэсэн үг үү? Аюултай дайсан. Зан чанарын төлөвшөөгөө маш өндөр чадвартай хүн бол нийгмийн хувьд ч тэр аюулгүй том дайсан болдог бай. Бид чадвар одоо хамгийн өндөр төвшөлтэй, хамгийн одоо маш өндөр одоо байр суурь дээр юм уу альбан төвшөлт дээр бид очиж олно. Харин тэр байр суурь альбан төвшөлт дээр бид юу үлдээдэг вэ гэдэг нь зан чанар үлдээдэг. Яг. Тийм болохоор яг өнөөдөр ингээд сая утга хэллээ шүү дээ. Өнөөдөр тий одоо боловсролтой тий чадртай хүмүүс эргэдэг нийгэмд одоо дайсан болдог ач гэдэг. Тэгэхээр зан чанар бүгээр яг өнөөдөр энэ нийгэм болоо тий дутагдж байгаа тийм одоо зөв зан чанартай тийм ирчүүд төр. Тийм болохоор өнөөдөр яг миний хүсэж байгаа бодож байгаа зүйл л тийм зан чанар үнэхээр яг тийм бидний бодох ёстой зүйл юм байна тийм ард иргэдээ боддог тэр зан чанар тийм тэр зүйл хэрэгтэй байна тийм нийгмийнхаа нөхцөл байдлыг хардаг тийм төвч нар хэрэгтэй. Шилийн ерөнхийлөгч сая тэр иргэдэг ямар өндөр үнэл вэ тийм улсын хөдөлгөөл дэлхийн нийтээр хөдөлгөөл тэгэл өөрөө төс нормоор бүх юм хасаал. Яг одоо ийм энэ үлгэр дөрөл бол айгүй том сайхан үлгэр дөрөл л шүү. Тийм болохоор гэр бүл ч гэсэн яг тийм зүйл байна. Тэгээ аав хүн өөрхөн байр суудлаар байж чадахгүй хүүхдүүд бусдын аавыг хартаа атархдаг. Миний аав ийм байсан. Тэгээ ийм байгаасаа гэж тийм болохоор бид нар бас яг эрх хүний хоовд тэгээ хаан байна тэр газар бид яг гүн цэнэ тий үзүүлдэг тэгээ гад зориулдаг байх хэрэгтэй. Тийм болохоор гэр бүл юм бол явж байгаа тэр юм би яг бас тийм их хүн бичлээ бас бодоод байна л да. Аа Есүс бид нар бол Христэд итгэгч хүмүүс гэж ярьсан. Тийм ээ бид нар Христэд итгэгч хүмүүс. Тэгэхээр зэрэг олон хүмүүс нэг Есүсийнхэн тий Есүс гэж харахлаар л нэг ингээд туранхай залуу тий тэгэл нэг ингээд нэг зовцсон царайтай тий тэгэл хүн амьтанд нэг дээрлхүүсэн юм тий тэгэл нэг хүн сайн юм хийжгүй л тэгэл ингээд нэг дугаагаа явж байгаа юм шиг санагдал да.
Гэхдээ миний хувьд бол Есүс бол жинхэнэ эрх хүн байсан гэж үздэг. Есүс гаднах байдлаараа ч тэр хийжсэн үйл дээрээ ч тэр бол жинхэнэ эрх хүн байсан. Миний бодлоор бол яг усахаар шиг хэрэгтэй байгаа зүйл хайр аягүй дутаа. Хайр. Хайр гэж ярихлаар хүмүүс дандаа өөрсдөө хайрлах тухай бодчих. Ээж аваараа, гэр бүлэрээ хүн болгоноор өөрийгөө хайрлах, уус төрөөрөө тэ бусдад өгдгөө хэрнээ өөртөө авахын тулд тэр л хайр нь ингээд дотн буугчаад харин бусдыг хайрлах, бусдад санаа тавих гэдэг зүйл өртөөсөө байхгүй болчихно. Өөрийг хайрлах чадахгүй байгаа учраас хүмүүс арх ууж байна. Хайрлах чадахгүй, өөрийгөө хайрладаг учраас бусдыг тэр хайрлах чадахгүй учраас зогч байна тэ. Миний сая яг ярьж байхад юу ирдэг нэхэр яг Библийн эхлэл номны санаанд орлоо л доо. Эр хүн эцэг эхийн орхиод эхнэртэй нийгэм бий болдгоо гэдэг. Тэн дээр нэг охих гэсэн үг айгүй чухал тавилтын шиг надад санагддаг байхгүй. Манай нэг найз ахийнхаа тухай ярьжсэн. Манайх одоо 40 хүрлээ. Одоо аав ээжийнхээ нөгөө юунаас асрамжаас салдгүй. Одоо байрныхаа мөнгийг аав ээжээр төлөөлөх юм аа. Машиныхаа бензиныг аав ээжээр төлөөлөх юм аа. Айгүй хэцүү байна аа гэдэг. Тэр ах болохоор одоо 40 хүрсэн мөртлөө гэр бүлтэй 2-3 хүүхэдтэй тийм ээ. Гэсэн мөртлөө түрүүн явах байсан амьдралын зорилгын тухай ярьсан шиг нэг зориг байхгүй. Тэгээд яг юугаараа юу хий одоо аав ээжээрээ тэжээлсэн тийм ээ. За ер нь ингээд яваад байвал болох юм байна гэсэн тийм ойлголттой юм шиг. Аав ээжээ хараанаас салж чадахгүй л одоо амьдралаа өөр авч явж чадахгүй л яваад байгаа юм шиг надад тэг санагдаад. Тэгээд яг өөрийнхөө амьдралч дээр бас хүмүүсийн амьдралыг харахаар аав ээжээрээ тэжээлсэн хүмүүс их байгаа юм шиг. Өөр аль хэдийн их нэртэй болцсон, хүүхдтэй болцсон. Тийм ирчүүд байгааг хараад бас жоохон тийм одоо яг өөрөөсөө хийс сураасаа бий даагаасаа гэсэн тийм сэтгэл их төржсэн юм даа. За тэгэхээр найзуудтайгаа уураад аах юм ярьчлаа. Цогоороосаа хаал дэди даа тэхөө. Тэгэл даа. Сайн хаал дэдсгээ. Ирчүүлийн махдаг гоё юм хаалдаг шүү дээ. Хаал дэд сайхан шүү. Есүс ч гэсэн хааллж ирсэн шүү дээ. Тэгээд цогоороосаа явсан хаал дэд даа. За. За. За энд өстө янзай минут байна. Монголын барбекю бас гоё шүү. Үнэхээр амттай. Тэгээ ирчүү заавал баяр гэхээр жоохон ууж идэл тэ арх марх уугаад яадаг штэ. Тэр архгүй бол ингээд бас тэмдэглэж болдгийм аа. Сайхан хоол унд идэл. Ижил жихэн баяр болчих юм бол да. Харин тий. Жагаах уу? Айгаа. Ганаах уу? Хоёрыгч. Хоёрыг уу? За би юу хоёрыг авъя. Арай хитчих гээ. Хамаа юу баярыг яаж хөндгөлж जैन? Би юу гэр бүлийнхэн тараал тэмдэлт юм доо. Хөндгөлдөг. Тий, эхнэр хоёр үтгээ. Аа. Сайхан хоол идэт. Уу сайхан хоол идэт. Аа. Тий. Юу гэвэл гэр бүлийн цаг гаргачих. Яг баяр үеэр илүү сайхан байх юм байна. Тий. Юу нэг одоо 99-нд итгэдэг ирчүүд бол нэг ууж идэх нь ууж идэх юм уу сахтуурх уу штэ амин сайхан. Тэгээ тийм нэг асуулт байхгүй тий, тийм их асуулт байхгүй. Гэр бүлэр эсвэл сүм цудааныхаа найз өгтэй хамт тэгэл сайхан хоол үзээ. Сайхан хоол үзээ. Феномен үзээ. Кино үзэн тэгээ. Янз бүрийн хөгжөөнтэй янз бүрийн хөтөлбөр болсон байх тэгээ. Ирэхчил тэгээд ирчүүдийн баярыг бүр Монгол үндэснэр тэмдэглэж өгчөд гоё. Харин тийм л юм байна. Тэгээ 3 сарын 18-ны чинь юу ягаад таш? Яг ирчүүдийн баяр бол шээ. Цэрэг тавьсан хүмүүсийн баяр гэж. Аа харин тэгээд байсан тий. Би ч өөрөө цэрэг яваг үучтэй гэдэг одоо за гэж одоо. Ойт ингэж яваа тэгээд ажилт руу орцсон. Тий. Тэгэхээр одоо баяргүй болчиход байгаа юм байна шүү дээ. Аудийн баяр хэлээ хөө. Аа тийм бас юм байна тий. Аудийн баяр гэж сайхан баяр байна шээ. Гадаа юу баярыг яаж тэмдэглэж जैन? Оо тэгэл. Гэр бүлэрээ юм хөвчсөн тэмдэглэндээ тэгээд цуглааныхантайгаа найс. Юу нэг тэгээд гэр бүлэрэл гэсэн тэмдэглэлтэй. Өнөөдөр ч одоо өнөөдөр одоо ирчүүдийн өдөр гэж байгаа шүү дээ. Тий. Тэгээд найз нөхдөдөө нийлээ бас та нартайгаа хамт тэмдэглэж байгаа юм байна уу? Юу нэг иймэрхүү маягаар л баярлалаа. Би хэлмээр байгаа хөөхгүй. Чи бас дараа жил тий бас хэсэг нөхдөдөө цуглуулад тий бас энэ баярыг тэмдэглээрээ. Тий. Бид нар яг ингээд нэг тайзны агаас ч юм уу тий яриад байгаа сэдвүүдтэйгэр яг нөгөө нэг яг хамтдаа ширээний ард суугаад тий ирчүүд явчих. Тэг яриа явах нарийн төч хол байна. Тий. Something that you call
бид нар хинэг нэг алдаа гарангууд өөрсдөө зэмлээд ч юм уу наа чин буруу гэдэг. Гэтэл өөрсдөө алдчих дээр нөгөөхөндөө хариуцлага хүлээдгүү те. Нэг юм байна. Тэгэхээр яг энэ харилцаа ихэнхдээ гэр бүл дотор болоод байгаа те. Яг юм гээд харилцаанаас болоод аав адилхан буруу юм хийдэг мөртлөө те. Гэл ингэж байдаг те. Тэгэхээр бид нар өнөөдөр нөө бид нар чи ирчүүдийн өдөр байгаа шүү дээ. Дэлхийн өдөр тэмдэглэж байгаа. Тэгэхээр ирчүүдийн өдрийг тэмдэглэж байгаа нэг нь болох дээр илүү сайхан нийгмийг байгуулах гэж байгаа байхгүй. Тэгэхээр илүү сайхан нийгмийг одоо гэр бүл байгуулах боломжтой те. Гэр бүл дотроо бид нар асуудлаа ярьдаг, буруугаа хүлээн зөвшөөрдөг те. Тэгэхээр ийм байх нь бас их зүг юм аа. Үүрэгтэй хаалгаа гэдэг те. Би хүүхдээ өмнө өвдөж сүгэж уучлалт гуйдаа гэж те. Зарим ирчүүд цосх юм бол амар тэнийг санагдна. Тэгээ хүүхдтэйг наав нөөдөж бол уучлалт ямар хичгэртэй юм те. Харин үндэ бол тэр хүүхдийг те ирээдүйд те магадгүй ирээдүйн эхнэрээс юм үүрэгтүүдээс уучлалтгүй тэдний халамж тэдний саа тавих зүйлийг тэр хүүхд аваа сурч байгаа байхгүй. Эдээс бол энэ зүйлийг бид те хүүхдүүдийг өвлүүлчих хэвээр те. Би ч хэдлий би ч хат хайртай шүү. Хайртай учраас би чамаг одоо дэмжиж байгаа маа те. Эсвэл одоо те аав нь алцсан учраас аавгаа уучлаарай. Ийм зүйлүүд бид хийхтэй. Тэгээ нийгэмд энэ зүйл хэлэх юм бол хүмүүс гайхдаг. Аав яадаг гэхтэй хүмүүсийн хүмүүс өөдөөс одоо уучлах бол уулж идэг юм те. Ирэх юм бол уулах гэсгүй шүү дээ. Бараг тэр одоо хүмүүсийнхөө өмнө гэл те. Үндэ бол бид л гэр бүлтэй те өрөвхтүүдтэй үнэхээр хамгийн сайн үлгэр дуурал байх юм бол энэ нийгмийн чинь те. Бид л өөрчлөн шүү дээ. Гэр бүл өөрчлөн шүү дээ. Тийм болохоор үнэхээр те ганагийн ярьсан зүйлүүд үгээс. Тийм яг үнэ. Нэвтрүүлгийн нэг эхний дугаар дээр те ярьжсэн нэг жишээ. Одоо хүүхдэд тэгж байгаа. За битгий худлаа яриараа минийхөө те. Худлаа ярих бол өстой хамгийн муха балиар зүйл шүү гээл. Яг аав нь ингээл ярьжсэн чи утас дуурсан байгаа. Тэгсэн чи эхнэр нь утсыг наваа дарах чин гээд. Тэгсэн чи нөхөн байхгүй гэж нэр байхгүй. Явц байхгүй. Яг барай зүгэн дэр нутлаа ярьж байгаа. Тэр заримдаа өдр хүүхдүүдээс шаардаад байдаг. Тэ өөрөөсөө тэрнийхээ эсрэг амьдраад байдаг. Тэ зүгээр амьдрах хэрэгтэй байгаа. Зааж өгөөд. Харин тэ хүүхдүүд бол заасан хэлсэн зүйлийг чинь биш хийгээд байгаа үйлдэлийг нь дагаад байгаа юм байна тэ. Яг үнэ. Тамиг татаад байдаг олон аав нар битээ татаа. Яг хүүхдүүдтэй болохоор битээ татаа. Энэ бол хороо. Энэ эрүүл мэндэд муу гэх. Тэгэд өөрөө татаад. Тэгэхэр чи мэдээж яг би бол тэгжэл боддог байсан л та. А энэ бол их чухал гоё юм бай. А тэгэд зүгээр томчууд өөрөө хэрэглээд тэгэд бид нарыг бол бас бити хэрэглгээд харамлаад байгаа юм байна. Тэгээд худлаа яриад байгаа юм байна гэж. Харин өөрөө яг ярьсан шигээ амьдэрдэг. Тэгээд амьдэрсэн шигээ ярьдаг ийм аав нар олон болох юм бол амьдрал үнэхээр сайхан, гэрэлгээтэй, шудраг. Тэгээд гэр бүлтэй ч гэсэн аав алдаа хийдэг бол уучлал гуйдаг. Тиймээ зэмлэх үедээ зэмлдэг. Тэгэхээр гэр бүлийн бүлийн дүрэн болохоор аавд үйлчлэхгүй байгаад байл та. Ийм тохиолдчихва гэж. Дандаа буруу хүүхдүүд рүүгээ ч юм уу эхнэр лүүгээ төлөхэд дүрэн бол нөгөө хитэн хүмүүс хүүхдүүдэд ихнэрт юм уу өөрө дүрмийг зохиод өөрө дүрмэндээ ордгоо гадна нь ангид байгаад байдаг ийм таарах амьдрал байгаад байна. Харин шудраг байгаад те гэр бүлдээ өөрө дүрмэндээ захирагдаад дүрмтэй байх юм бол бид нар өв үлдээх юм уу жоохон өв уламжлалт ч юм уу эсвэл за эд хөрөнгө талаас бодох биш юм байна. Хэдөө жоохон өөрө ямар үлгэр жишээ үлдээж гээ. За ямар зан чанар бас үлдээж гээ тийм ээ. А илүү би ямар амьдралаар амьдруу миний хүүхдүүд бас ямар амьдралаар амьдрах вэ би ямар зан чанартай миний хүүхдүүд бас яг ямар зан чанартай байх вэ тэр талаас бас илүү үлдээвэл тэр нэг жинхэнэ өв тийм яг болж үлдэх юм байна да гэж тийм л бол төрөн бас бодоод сууж илээ да. Тэгэд төрөний хэсэг миний хийснийг хийгэрээ хийж байгаа үгтэй хийгэрээ гэд ийм өвөлд үлдээж болохгүй л очиж байгаа юм л да. Би бол эх орныхоо боловсролын салбарт хүчин зүтгэж яваа эх хөө. Би эх орныхоо инхий хилийг хамгаалж байгаа хилчин эх хөө. Монгол улсын төлөө зүтгэе. Төрийн хуулийг дээдлэн билээж хүний эрх хэрэг чөлөө хүндэтгэж гэмт хэрэгтэй тэмцэх нийгмийн хэм журам хамгаалах үйл хэрэгт чин шударга зүтгэж яваа би эх хөө. Монгол улсын төлөө зүтгэе. Эх орныхоо бүтээн байгуулалтанд оролцож байгаа бид ч гэсэн эх хөө. Ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө зүтгэж яваа би эх хөө. Эр хүн бол ертөнцийн эзний дүр төрх ба алдар юм. Жинхэнэ эр хүн байх нь Есүстэй адилхан болохыг хэлнэ. Зүрх сэтгэл нь уур хилэн ба үзэн ядалтаар дүүрэн бус. Харин хайр ба уучлалаар дүүрэн байдг хүнийг би жинхэнэ эр хүн гэж боддог. Дэлхийн эрчүүдийн өдөр зориулсан ноён руу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар маань нас нартаа маш сайхан цагийг Монголын барбекюд өнгөрүүллээ.
Тэгэд дэлхийн эрчүүдийн баярын мэндийг Монголд байгаа бүх монголчууд та бас монгол эрчүүд та бидний зүгээр сүргэж байна. Тэгээд бид нэр энэ хүү баярын тадаар анх сонсоод тэгээд бид нар өөрсдөө хүрээнд энэ баярыг яаж тэмдэглэх вэ гэж бодож байгаа. Тэсийн бид найзуудтайгаа уулзаад тэг. Өнөөдөр бидний гэр бүлүүдэд ямар асуудал байна? Бид нар яах вэ? Бид нар өнөөдөр байгаа амьдралдаа нийгэмдээ сэтгэл хангалуун байна уу? Үгүй юу? Хэрэг тийм биш бол бид нар илүү сайхан нийгмийн байгуулахын тулд эрчүүд бид нар яах ёстой вэ гэдэг талаар бас ярилцлаа. Тэгээд эрчүүдийн баяр гэхдээ зодтолдог, нүдлдэг, уудаг, иддэг тийм биш. Харин эрчүүд бид нар уулзахдаа энэ нийгмийг илүү ямар сайхан болгох вэ? Бид нар гэр бүлээ яавал илүү аз жаргалтай, амар тайван болгох вэ? Яавал бид нар ирээдүйн үр хүүхдүүдтэй сайн үлгэр загвар байх вэ гэдэг талаар ярилцсан. Үүндээ санаа оноо дүгнэлт хийсэн тийм сайхан цаг болж өнгөрлөө. Тэгээ би бас телевиз үзэж байгаа олон эрчүүдийг би баяраа бас ийхүү тэмдэглээсэ. Аливаа баяр, зөвхөн эрчүүдийн баяр ч шүү. Аливаа баяр хандах хандлах чинь ийм байгаасаа таны тэр баяр хөөр чинь үнэхээр танд баяр хөөрийг авчраасаа тэгэхгүй танд аливаа баяр хөөр нь зовлон болдог, нулимс болдог тийм танд эцүү зүйлүүдийг авчирдаг биш. Харин илүү сайхан аз жаргалтай нийгмийг, илүү сайхан аз жаргалтай гэр бүлийг, илүү сайхан аз жаргалтай ирээдүйг болгодог тийм сайхан баярууд байгаасаа гэж хүсэж байна. Тэгээ түрүүн бас нэвтрүүлгийн туршид ярьжсэн зөүлүүдийг багцлаад хэлэхэд нэг үг бас дахин санаанд орж байна. Тэгээ тэр ямар үг вэ гэхээр эрэгтэй хүн болж төрөх нь бол мэдээж төрөх байдаг. Харин эр хүн байна гэдэг бол сонголт их байгаа. Тэгэхээр эр хүн байж, жинхэнэ эр хүний амьдралаа, эр хүний ёс суртал, эр хүний ноён руудаа байна гэдэг нь эр хүн болохны өнөөдөр хийж байгаа амьдрал дээр хийж байгаа ажил төрөл, харилцаа, мөнгө санхүү, гэр бүл одоо бүхий л талбар дээрээ сонгож байгаа сонголтоос шалтгаалдаг, хамаардаг гэдгийг бас энд дахин одоо дурдан өгүүлмээр байгаа. Тэгэхээр эрчүүдийн одоо дэлхийн эрчүүдийн баярын мэндийг бүх монгол эрчүүдтэй дахин хүргэж байна. Ингээд ноён руу нэвтрүүлэг маань энд хүрээд ерөнхийдөө өндөрлөж байна. Тэгээ дараа дараагийн нэвтрүүлгүүд иргэн уулзлаа. Түр баяртай. Тэгээ би дүрөвчлүүлэн эрчүүдийнхэн баярлуу явлаа. Тэгээ эцэст нь хэлэхэд ертөнцийн эзний хайр инэрэл ивэл нэгүсэл өнөөдөр нэвтрүүлэг үзэж байгаа таны дээр дүүрэн байх болгоо. Таны гэр бүлийн амьдрал дээр, таны иргэн тойрны харилцаан дээр дүүрэн байх болгоо хэмээн ерөөж байна. За, дараагийн нэвтрүүлгүүд баяртай.